Монголоор ди нам авилгын эсрэг дэвшилтэд бодлого баримтлах болсноо мэдээлж байна. Намын дүрмийн шинжилсэн бодлогодон цахим шилжилтийг эрчимжүүлж, намынхан анх шатны байгуулгын чадамжийг нэмэгдүүлэх зэрэг зорилтыг дэвшүүлсэн. Хамгийн чухал нь хариуцлага цоотох заалтыг намын дүрмийн тусгасан. Цаг хугацаанаас үл хамааран авилгын хэрэгтэй холбогдож байсан шүүхээр тогтоогдсон бол хинч Монгол ардын намын өмнөөс нэр дэвшэхгүй гэдгийг намын зүгээс мэдээллээ. Өдрийн намуудад үзэл баримтлалыг дэмжиж илсэх бус ашиг хонжоо харж гишүүнээр илсэх явдал газар авчээ. Альва гемт хэрэг толбогдсон. Тэр дундаа авилга албан тушаалын гемт хэрэг толбогдсон намын гишүүдэд улсын дэмжлэг үзүүлдэггүй байх заалтыг дүрмд оруулахаар тусгаж байгааг та бүхэндээ мөн сонирдуулж байна. Авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид улсын намын хэв маягийг Монгол ардын нам мандайлан бий болгох юм а. Цаг хугацаанаас үл хамаарч авилга албан тушаалын гемт хэрэгээр шүүхээр шийдэгдэж яшиэтгэл эдэлжсэн бол Монгол ардын намын бүх нэр дээрээс бүх шатны сонгуульд нэр дэвшэхгүй Монгол ардын намын удирдах албан тушаалд сонгогдох эрхийг эдлэхгүй гэсэн ийм заалт орсон. Авилга албан тушаалын гемт хэрэгт холбогдоод шалгагдж байгаа тохиолдолд бол тухайн намын гишүүн намаасаа өөрийн хүсэл дээрээ эхлээд түтгэлцдэг байх хэвээр. За өөрийн хүсэл дээрээ түтгэлцээгүй тохиолдолд холбогдох хяналтын байгууллага нь хуралдаж түтгэлцүүлэх асуудлыг хэрэглэснэ. Нэг хүний гаргасан хууль зөрчсөн үйлдэлээс олж намын эрх ашиг, намын нэр үнд, намын нийт гишүүдийн эрх ашиг бол зөрчигдөх ёсгүй гэж үзэж байгаа. Дэлхийн томоохон орнууд